Өнөөдөр би Монгол 5 оноор орж өөрийгөө тордож, арчилж, эрхэлж, үсээ янзлуулаад тэгээд хүмүүс ирсэн. Би тэгээ сая нүүр амаа угааж чадсан. Би энэ цамцыг би сая Shein-ээс авч үзлээ л дээ. Ийм сонин. Сая унтчихсан чинь Shein-ээс залгаад тэгээ би хүн хаягаа зөөсөн баг штэ гэртээ. Хаяг дээрээ байхгүй юм гэд балаар. Нэг гэхдээ би өөртөө захиагүй байхгүй юу? Хайртай захисан. Тэгсэн чинь би сая зүгээр бичлэгээ хийх гээд унтчихлаа. Гэхдээ аймар гоё цамц. Энэ чи би харууллаа шүү. Тэгээд Оо яа. А шинээр аваа шүү. Дөрвөн бандаж. Энэ бандаж яг жоохон ялуун материалтай юм аа. Тийм. Нүүр ам угаахгүй шууд ингэж. Холбоотой. 10-аас энэ чамц 10-аас за 7 6 би жоохон ийм зузаан юм гэж бодсон юм. Тэгээ би ер нь Shein-ээс тийм хүлээж лээдэг. Би бас тэнийг. Тэгээ би баахан саарл юм авсан лээ. Саарл юмны өвчин туссан юм шиг л баахан юм авсан байл. Энэ нь болохоор ийм. Энэ минийх байхгүй юу? Тэгээ би энийг өмсч үзүүлэхгүй та хэдэд. Оо, мик яаж вэ? Одоо болохоор яг дөнгөж ирсэн жоохон лапа цэрэн дээр энэ маань зохихгүй байна. Тэрнээс биш бас яах вэ? Гэтэл би жоохон зузаан гэж бодсон. Бас 10-аас 6. За энэ арай гайгүй 7 ч юм уу. Тэгээд ёо. Энд нэг өмд захисан байхгүй юу? Энэ бүр хэлэг. Энэ ингээд аймар том өмд за юу. Өмсөөд шууд углаал гарахад бэлэн гэдэг ийм тамирын өмд хэрэгтэй мэртэй гэж та авсан чинь энэ одоо юу? Энэ та нар яг ямар материал гэдгийг энэ мэдэж гин үү? Яг ийм нейлон ч юм шиг гүү ч юм шиг тэнэг материалтай тэгснээ бүр мангар урт ийм суудалтай за. Энэ одоо хайш юм бараг хүйснээсээ дээшээ хүртэл гаргаж татах юм шүү. Аймар урт ёо энэ бүр ёстой 10-аас 2 шал тэнэг байл. Энэ цамц бол яг хуу материал нь өөр ирсэн. Надад ийм задгай гэртэй цамц байдаг байхгүй юу? Ярда. Энийх бол бас гайгүй. Энэ бол 10-аас 8. А тэгээд би бас бандаж авсан байхгүй юу? Бас ингэ ярьчих юм бол. Түр туршиж үзэхэд ямар хуу ирэх юм бол доо гэтгсэн чинь энэ бүр аа хөөх ирсэн. Яа яа. Ийм хөөрхөн материалтай. Ийм хөөрхөн материалтай. Тийм нялуун биш. Даавуун ер нь бараг даавуун дуу. Тэгснээ ийм хийц мэдсэн яг ийм оёдол моёдол нь аймар хөөрхөн. Энэ бандаж 10-аас за 9 10 за 10. Бас толгойгоо угаагаад жоохон юм хум өндөг шарж иддэг юм уу өлсөөд байна. Тэгээд өнөөдрийг надтай хамт байгаарай. Надтай хамт байгаарай. Одоо тэг үсэж байгаа үсээ шулуун болгох бодолтой байна. Би бол тайрмаар санагдаад тайрах гээд ээж рүү, ээж би үсээ тайрчвал ямар вэ гэл хайраа би үсээ тайрчвал ямар вэ гэсэн чи аль аль нь дэмжээгүй. Тэгээ тийм болохоор ядаж шув шулуун болгож кератин энэ тэр хийлгээд эмчлүүлье гэж бодоод тэгээ өнөөдөр үсч орох гэж байгаа. Энд дээр нэг тийм биеийн бариа мараа гэж юм байдаг гэж сонссон. Ямар ч очиод үсчингийнхаа царайг харж. Ямар хуу аштайхан орчин харчаад гайгүй бол бариа марийг нийлгэж үзнэ гэж бодож байгаа. Тэгээд хумсаа бас өнөөдөр хумсаа будуулах уу би хийлэхгүй гэж бас бодож байгаа. Одоо ингэ миний хумс чи аймар жижигхэн юм юу хумсч байгаа штэ. Тэгээ энэ дээрээ хумс хийлгэчих юм бол яг аймар удаан хумс хийлгээгүй болохоор гоё. Надад мэдрэгдэх нь гоё. Тэнгүүд хийх ажил мажил хийгээд одоо ингээд гитар одоо би ч тоглоогүй л тээ. Тэгээд ямар тоглож сурах гээд ингээд ажил дээр очиод эхний ганц цаг маг ч юм хүн орж ирээгүй байгаа үед би гитар жоох ингээд дараад байгаа байхгүй юу. Тэнгүүд хумс илчих юм бол би үгүй чадахгүй болчих штэ. Тэгэхээр бас яахаа мэдэхгүй. Гитар бол аймар сурчмаар байгаа байхгүй. Манай найз луу сэрэхгүй юм шиг нөө. Би харуулах уу? Тэр хайр сэрээч. Тэгээ би саяхан нүдний эмнэлэг ороод шил хийлгээд би бол тэрийг бас энэ бичлэг дээрээ оруулъя гэж бодчихсон байхгүй юу. Тэгсэн чинь угаасаа яах аргагүй нэг өдөр хийж амжихааргүй боллоо тэгэл за за гэж дөрвөлээ хийсэн. Тэгээ тэр үедээ бичлэг бичиж яваагүй тэгээд. Миний нүд тэгээд нэмэх хараатай байна гэсэн. Тэгээ одоо нүдний шилийг би зүүх байхаа. Зүүдэг болноо одоо. Одоо та тэгээ анууд шилтэй анууд тасах болж штэ. За бүгдээрээ босцгоё. Чи намайг харуулахгүй шин. Өндөг шарж идэх чинь өглөө ер нь өндөг мөндөг л идэх юм дөө идэхэд бол бид хоёр. Тэр байнга угаас идээд идэж амждаггүй болохоор амжиж байгаа үедээ бол ингээл хийгээл аль эрт боссны гээл камер яаж тогтоох вэ? Нэг өндөгний омлет л тиймэрхүү байдаг шүү дээ. Тиймэрхүү юм хийчих гэж бодоод өнөөдөр Монгол тав орж Монгол хоол иднэ. Тэгээд би одоо үсч орох юм чи угаасаа мэдээж очиод үсээ угаалгана штэ. Тийм чинь нүүрээ будъя гэж бодлоо. Одоо надад 20 минут л. За би нүүрээ будчихаад эргээд уулзъя за. Энд ясаа одоо яг аймар гоё байна. Гоё яг эд 100 юм шиг. Монголын 100 мөн бол иймэрхүү хувцсан дээр бол ингээд зүгээр өмсөө явчих болно доо. Энд бол ерөөсөө өмсөшгүй. За бүгдээрээ тэг автобусанд суугаад очиод намайг надтай өнөөдөр хамт байгаарай. Аа! Би тэгээд анх ирчээд аймар гайхчихсан шүү дээ. Ингээд шууд Монгол бичин бичиг хараа за. Тэгээ одоо энд ингээд дугаар утас лизинг мизинг гээд ингээд гүрэн мүрэн гээд ингээд би бүр анх ирчээд нэг тийм сонио аймар баярлж байсан шүү дээ. Би тэгтээ нэрээ би бүр тэгжээс анх ирсэн заяа. Ирээд 2 3 хоног байсан байхаа. Тэнгүүдээ ингээд ажилд яваад автобусанд суусан чинь баахан монголчууд ороод ирэхгүй ажлаа тараад. Тэгсэн чинь миний сэтгэл хөдлөөд би ингээд орж ирсэн хүмүүс сайн уу гэж мэндэлсэн за. Йоо манай хамт явж ирсэн найз чинь нэг энэ чинь 2 3 жил болчихсон хүмүүс аа штэ. Биш 2 3 жил тийш ер нь бол 2 жил мэл болчихсон хүмүүс. Тэгээд тэгчээд надаас бүр ичээ. За угаасаа энэ газрыг шууд яг энд байдаг гэж хэлмээргүй байна заяа. Ороод би өөрийнхөө авч байгаа үйлчилгээг хараад тэгээ таалагдвал би бас та хэдэд санал болгоно за. Ямар ч зэн үсээ угаалгаад тэгээ уруу түрхүүлээ сууж. Барилга өндөр барилга байгаа. За, ингэж ард түмнээр толгой дарах ингэж гоё массажлуулж байгаагүй аймар гоё юм аа. Юу яа? Одоо хайр ирж байгаа наашаа. Сайд хөтлөө тэгээд. За, хайр ирэх юм бол энэ бичлэгээ хийж өгнө. Би влог бичих гэсэн чинь өөрөө үсээ угаалгаад мугаалгаад одоо үсний урыг би 30 минут хүлээх юм байна өө. Тэгээ энэ ардаа ийм салон хийдэг энэ орон дээр нь жоохон хэвтэж болно гэнэ. Тэгээ би тэр орон дээр нь жоохон хэвтлээ. Ус 30 минут яаж хүлээх хэвтэл. Бай бай. Тэгээ энэ бүр аймар хүнд юм байна. Манай туслах зураглаач удахгүй таах яаж инээдэг гэнэ. Зураглаач авахгүй байсан те. Авал яаж үхэн нүхэн? Стресстэйж үхэх юм байна. Юм байна. Аа? Үнэнээ л ярья. Тэнд юм юмнууд бол. Та миний TikTok-ыг хараач. Хүн үзсэн юм уу? Бүх хүн үзсэн. Нэг өдөрт 300 хэдэн к давчихсан ш. Аймар. Аймар штэ. Би өөрөө хүртэл шок. Йоо. Одоо энийг хийгээд байж байгаад яг энийг аваад яг одоо хиймээ хийж дуусгаад би хумслынхаа цаг руу орох хэрэгтэй, тэгэхгүй бол амжихгүй. Тэгээд буцаж ирээд бараг массажиндаа орж магадгүй. Бараг амжихгүй бол орохгүй ч яж магадгүй. Яг сайн мэдэхгүй лээ. Уул өнөөдрийн гол зорилго чинь өөрийгөө амрааж уул нь тех байсан шүү дээ. Яа, энэ халаа захтнаад байна. Гэхдээ яг гоё үстэй боллоод гоё хумстай болно ч бас гоё шүү дээ. Бид хоёр өнөөдөр бол аймар хөөрхөн хос хувцас өмссөн чинь та нарт харуулж чадах нь чадахгүй. Энэ нөгөө нэг Shein-ээс авсан. Одоо Shein шийдэлсэн юм аа гэж. Shein-ээр хосолсон хосууд боллоо. Хэцүү шүү. Yeah. Yeah. Э? Яагаад байна? Муухай хараад байна. Юу хүн яагаад муухай? Яагаад муухай хараад? Жоохон хүүхд мөхт хараад айч. Хайр камер нэг юм гарч ирнэ. Хайр юугаа мик зүүчдэг байж тээ. Хайр мик зүүчдэг байж тээ. Уул нь байгаа шүү. За, одоо ингээд энийг хүлээж авах 20 минутанд амжаад хумсаа илэх гэхээр явж байна. Одоо харьцаа урт хумс элэхье гэж бодож байна. Яа. Орчин байхгүй дээ. Э? Юм уу? Үдэхгүй орчидоор. Хумсаа наалгаж байна. Одоо буцаад үсээ салгуулах гэж явж байна. Миний хумсыг хар даа. Яа, хайрлсан чи толгой өвдөд. Аа! Одоо тэгэл гарч ирэл бид хоёр гоё хүмүүстэй, гоё үстэй хүмүүс чи одоо тэгэл хоол идэн шít. Тэр нөгөө нэг үсээ янзлаад дууссан, хумсаа янзлаад дууссан. Тэгээ одоо архи ууна. Оо оо. Ингээд тоовноор явахаар монгол хүмүүс шууд яриа ойлгоход аймар байдаг те. Сайн хувьдаа бодвол чанга хайр ирсэн. Биш хүснийхээ өөзийг авахулж. Ямар тэгж аймар хөөх болгон юм уу? Хөх хөх. Нэг жаах тэр ялгаа ялгаа. Гурвыг ингэж будаанд хоёрыг ингэ үрлэж. Зурган дээр нь болгон бэл. Үгүй. А тийм. Бичлэгэн дээр үү? Ланц нэг л бичлээ. Гоё юм шүү. За бичлэгэн дээр арай бараан харагдсан. Наа чи бас дээрээс нь харагдаад гоё. Харагдаад. Би аймар хөсөөдсөн болохоор аймар их хоол захиулцаа. Пиво. Ямар пиво? Үзэн биш авчаар. Ой ой. Гэдэгчээ. Тань гууд мах эзэм юм уу? Яг өлсөж өөхөх чийжээ бүр. Тэ. Би гэрээс гарахдаа нэг сая нэг юм хийж идсэн штэ. Тэгээ тэрнээс хойш юм идээгүй, идэж амжаагүй. Яна. Үгүй. Та тэгдэг үү? Ингээд юм идэж байхдаа шүл хажуугаар ингээ уух ус мус нэг аймар их уухгүй байдаг. Тэгээд идэж дууссныхаа дараа юу нэг аймар тэг цангаж мангадаггүй. Тийм юм байдгүй. Би бүр яг тийм за ингээд хүн надад мэ энийг уу гэхгүй л ерөөсөн ингэж өөрөөрөө уух юм хүсэж уудаггүй. Хүмүүс чинь болохоор аймар гороож мараал идэв штэ. Тэр би ерөөсөө гороодоггүй. Би горгор хүн биш. Шөлтэй хоол идэж байхдаа ус уудаг хүн байж. Юу юм бэ? Тийм хүн тэнэг үү? Тэнэгээ цааш. Заашин тий. Өөрлөн байна. Сайн юу? Харин нөхгүй. Нэрээ. Тийм шүү дээ. Шөлтэй хоол идэж байхдаа аймар ан цангадаггүй юу? Ан цангаад идэж шүү дээ. Тэгээ жоо ус мус ундаа мундаа. Уухгүй л нэг тэгж их ордоггүй. Хоол. Үл чи хэтэрхий аргаад давслаг санаг. Аа, өдөө идсэн шүү дээ. Баяртай шүү. Ямар цагийн баримт байна гэвэл яах вэ гэж. Хэзээ ч байсан зүгээр өдөр нь эхэлжээвэл өглөө. Яах Унтахын алдал орой болсон. Тэгээд унтж шөнө болчихно. Тэгээд 7 оройн 7 цаг сэрэх юм бол өглөө юм ярих та. Өглөө би ажилдаа явах таа гэж яриад наа. Тэгээ би одоо өглөө ямар ажилд гарсан юм бэ? Тэгээ өглөө унтчихсан зэ. Вот оройн 7 цагт ажилдаа явснаа л өглөө. Аа, тийм үү? Тэгэж харин тэгэж ярьдээ шүү дээ. Тэгдэг шүү дээ. Ее харин. Яаж бодоороо тэгэж сэтгэж байна арай. Амруулж орж ирсэн. Яа. Энэ дээр бүр амар. Яа. Надад бол үсний юм аймар таалагдж байгаа. Тэгээд өнөөдөр би цаашаа өрлөж яваад өнөөдөр нөгөө нэг массаж хийлгэж чадахгүй мэлээ. Гэхдээ угаас тэр ихчтэй та үсээ засах цаг авна гэж жоохон хэцүү юм шиг байсан. Өнөөдөр зөв ингээд миний үсийг хийж байхдаа ингээд аймар олон хүмүүс буцтаал ингээд тийм байдаг мэлээ. Тэгээд цадгалан хүн харагдаж байна уу? Тэгээд бид нар ямар ч гараад юм идсэн гараад ирлээ. Би та хэдэд тэр чинь үсчин хаана байдгийг хэлээд өгье заяа. Надад гэхдээ аймар таалагдсан шүү нэрэн гэсэн. Тэгээд өөрөө аймар хөөрхөн ааштай гэж байдаг болохоор ер нь тэгээд монголчууд чинь энэд тусах чинь сайхан шүү дээ. Яа, тэгээд ямар ч энэ ингээ Монгол тоwn харагдаж байгаа. Хуучин Монгол тоwn. Хуучин Монгол тоwn. Тэгээд хуучин Монгол town-аас ийшээ чигээрээ ямар ч явна заяа. Бид нар явцгаая. За ингээ энэ BHC өнгөрөөд ингээд ямар ч өнгөрж байгаа юм заяа. Энэ дахиад BBQ өнгөрнө. Ай, энэ BBQ өнгөрж байгаа юм. Бильярдын хаалга байгааз энэ биш. Энэний хажууд энэ. Тийм ээ, энэ бол Барбара Барака. Барака. Энэ бол Барбара Барака. Дээшээ гараад гурван давхартайгаа. Яна. Үчи тэрийг хардаа. Хоёулаа дээшээ явъя. Энэ хэнийх билээ? Э? Хомс нь хэнийх билээ? Минийх. Хин хин чиг. Өөрөө хомс нь хэнийх билээ гэхэд минийх л гэдэг юм аа. Энэ хумсыг маань угаасаа хүн болгон мэдж байгаа хта манай зол эгч хийж өгдөг штэ угаасаа. Хараад өгөөч. Фокус чинь. Аа. Хумсан дээр. Энэ бол үнэхээр супер. Миний үсээс би бас өнөөдөр жоохон өөр өөр байгаа сте. Энэ минь жоохон ингэ буулгач мөрөх. Манай айр жоохон стил ойлгохгүй намайг энийг өмс гэдэг байгаа байхгүй. Одоо бид хоёр явж PlayStation тоглох гэж байна. Кореад явж PlayStation тоглоцгооё. Та нар тэгээ бид хоёрын энэ хосолж авсан биш өмсөж байгаа сар цамцыг маань харж байна уу? Ойр гоё. Аймар гоё. Мик лүү ярихгүй л над сонсогдохгүй шүү дээ. Асан байр. Асан шүү дээ. Аа. Хумсаа ухлаа. Усан харин тулж чадахгүй шүү дээ. Энэ яагаад гэлэн тоцоо там бэ? Харч стил. Энэ хоёроор өрчлөө. Оо энэ одоо юу вэ? Юу тэрком. Хараа шидэн. Үсрэн дамжуул. Эхлээд нэг жоохон. жоохон. Хүүхдээ энэ те. Тий. Эхлээд нэг жоохон ёнсоод. Одоо үсрэх шүү дээ. Дундаа үсрэх шүү. Үсрэх чинь Гурвалжин дээр. So Miami wins the tip. Хүний яаж цалдуулаарай. Here's the X дээр дараа. Хөлбөмбөгийн тоглоом асан чи хожигдчихлаа шүү. 3-0 болчихлоо шүү дээ. Энэ үсүүс жоохон сая салхинд үхтлээ хийсгээд юм шиг. За задлаа. Яа, ядаргаад миний хумсыг харчаач дээ. За юм. Ваа. Сурвалдаг юм байна. Уншаад танилцчихъя. Ийм юм бас өмсчий заавал саруулах хэрэгтэй гэнэ. Ваа. Ном бол ертөнцийг харах цонх юм. Яа наа чи. <laughs> Энэ цагаан хивсийг авчаад авснаас хойш юу саруулаагүй. Одоо энийгээ саруулж үзнэ. Бусдаас цэвэрлээгүй болж байгаа юм. Тийм. Цэвэрлсэн. Харин одоо ийм гоё өмстэй чи юу гэж.